Багануур дүүргээс ирсэн 95 дугаар сургуульд суралцдаг 8 1 ангийн сурагчид. Бид нар урлагийн үзлэгээрээ нэгт ороод, тэгээд ангиараа зугаалах болсон л доо. Бид нар аймар удаан хүлээсэн болохоор их гоё. Бид нөгөө ангийн зугаалгаа хийж ирсэн байхгүй юу. Тэгээд зөндөө эрхийнхээ өмнө зөндөө хөтөлбөр хийсэн. Кино үзэж, тэгээд бас музей үзсэн, тий, байгалийн түүхийн музей, тий. Тэгээд одоо ингэж лиг үзээд харилцгаана. Би үзчихсэн. Би нөгөө фестивал дээр үзчихсэн. Сэтгэл аймар гоё байна. Тийм, ер нь бол өндөр байна. Ер нь л гоё байна. Ер нь бол аль алийг дэмжиж байгаа шиг байна. Би бол арай муу багаа л дэмжиж хожоосоо гэл. Одоо сайн багийнхаа юуг халамжийг гаргах гээд одоо тэгэл муу багаа л дэмжиж байна да. Аймар сайн тоглодог. Аймар штэ, манай анги аймар. Энэ зоодог штэ. Би зоодог манлаа гэдэг чинь. Зоодог манлаа. Солгой, солгой, солгой. Солгой зоодог. Анх удаа ангиараа үзэж байгаа болохоор ингээд догдлоо, тэгээд ихэнх нь ингээд волейболын спортыг ингээд сонирхдаг болохоор ингээд бүгдээрээ бас ингээд сэтгэгдлээ хуваалцаад ер нь их сэтгэгдэл өндөр гоё байгаа. Манай анги ер нь анх удаа ангиараа үзэж байгаа. Тэгээд ер нь ангиараа үзэж байгаа болохоор аймар сэтгэгдэл өндөр байгаа. Тэгээд ер нь ихэнх нь ингээд волейболын спортыг ингээд тоглолдог болохоор ингээл орилж хашгираал тэгэл ер нь гоё явдаг. Хасуу багийг дэмжсэн байгаа. Манай анги тэгээд хасуу сая ингээд контр гараад, тэгээ одоо хасуу багаа дэмжинэ. Тэгээд ангиараа дээд лиг үзээд ингээ аялаад явах үнэхээр гоё юм. Тэгээд энэ аяллыг дэмжсэн багш, эцэг эхчүүддээ баярлалаа. Сэтгэгдэл бол маш өндөр байна. Өөрийнхөө тоглодог, дэмждэг, ингээд хүсдэг спортоо дэргэдээс нь ингээд үзэхэд маш гоё байна. Сэтгэгдэл маш өндөр байна. Камер барьсан байж гоё зураг дарж чадав уу? Чадж байгаа. Тамирчдын гоё довтолж байгаа, давуулж байгаа, хамгаалж байгаа гоё торгон акшнуудыг зургийг дарж авдаг. Би яг хувьдаа бол SK Hawks гэдэг багийг дэмждэг. Тэгээд яг тэр дундаас яг онцлоод дэмжинэ гэвэл Баттөрийн Батсүр гээд дэмжиж байгаа. Ер нь манай найзууд хүрээллийнхэн ч гэсэн ер нь SK Hawks гэдэг багийг дэмжиж байгаа. Хамтдаа дэмжиж байгаа. Гоё ангиараа ингэж зугаалаа сайхан багаараа ч гэж ангиараа лиг үзэх ер нь гоё. Тий. Тэгээд ер нь ангиараа сайхан олон дурсамжтай байвал тэгэл манай ангийнхан л гоё юм дөө..